Сурагчдаа баярлалаа. Үргэлжлүүлэн ярианы хэлний хичээлээ авч үзье. Өмнөх хичээлдэр бид хятадын уламжлалт Янго хөдөлгөөнд бүжгийн тухай харилцаар үзье. Иргэнийг санацгаая. 他是谁？他是巴图。哦，是吗？好像是听说过。明天在晚会上见面吧。好的，不见不散。你决定了没有？ Харин өнөөдрийн хичээлээр бид хятад орныг хэн сайн мэдэх вэ сэдвээр харилцаар үзэх болно. Ингээд хичээлд орцгоё. Эхлээд онцлог өгүүлбэр болон үгсийг хамтдаа үзье. Мамалай буюу аажихан тайван гэсэн үг бөгөөд ямар нэгэн чухал хариуцлагатай үе шалгалт шүүлэг олон нийтийн өмнө сандарч мэгдэх үед энэ үгийг хэрэглэж болох нэ. Оо, 突然想不起来了. Оо, би гинэт мартчихлаа. 没事，不要着急，慢慢来. Зүгээрээ бити сандар, тайван яар. Дахин нэг жишээ харъя. 没事吧，不要着急，慢慢来. Зүгээрөө бити сандраарай, аажуу тайван байгаарай. 好的，за. Дараагийн өгүүлбэрийг харъя. 对，不太了解. Түүнийг сайн мэдгүй, ойлгохгүй гэсэн утгатай жишээ харъя. 我对他不太了解. Би түүнийг сайн ойлгохгүй. 我对文化不太了解. Би урлаг сайн мэддэггүй. Дараагийн үгийг харъя. Гүнси буюу баяр хүргэе гэсэн утгатай бөгөөд хин нэгэн амжилт гарах буюу амьдрал баяртай үйл явдал тохиолдсон үед хэрэглэж болох нэ. Жишээг хамтдаа харцгаая. Гүнсиний 回答正确. Баяр хүргэе, зөв хариуллаа. Гүнсиний 得了冠军. Шагнал авсанд баяр хүргэе. Дараагийн үгийг харъя. 为了гэдэг нь энэ тулд, энэ төлөө гэсэн утгатай жишээ харъя. 为了了解中国知识的话，你要好好准备就可以了. Хятадын талаар сайн мэдэж авахын тулд сайн юмаа бэлтгэж болно гэж хариулж болох нэ. Үзэн өгүүлбэрээ баттган харилцан яриагаа хамтдаа үзье. 妮妮，学校让我和娜娜参加中国通知识大赛。我们虽然来中国1年了，可是我们对中国知识不太了解。你会帮助我们吗？当然可以。为了了解中国知识的话，你要好好准备就可以了。我先问几件问题。 然后你们俩回答：中国的人口有多少？一共有12亿9千多万人。回答正确。我再问一下，中国面积有多大呢？哦，突然想不起来了。 没事，不要着急，慢慢来。还有30秒钟。哦，太好了，我想起了，中国面积有90万平方公里。恭喜你，回答正确。你好棒呀，太聪明了。Одоо хамтдаа харилцаараа орчуулцгаая. 妮妮，学校让我和娜娜参加中国通知识大赛。我们虽然来中国1年了，可是我们对中国知识不太了解。你会帮助我们吗？妮妮，сургууль намайг Нанатай хамт хятад орныг хэн сайн мэдэх вэ? Уралдаанд хамтдаа оролцоорой гэсэн. Бид хоёр 1 жил болсон хэдий ч хятадыг сайн таньж мэдээгүй байгаа. Чи бид хоёр тусалж чадах уу?
了了解中国知识的话，你要好好准备就可以了。我先问几件问题，然后你们俩回答。中国的人口有多少？мэдээж болно. Хятадын талаар сайн мэдэж авахын тулд сайн юмаа бэлтгэл болно. Би эхлээд хэдэн асуулт чамаас асууя. Тэгээд та хоёр хариулаарай. Хятад улс хэдэн хүн амтай вэ? 一共有12亿9千多万人。нийт 1 тэрбум 290 сая гаруй хүн амтай. 回答正确。我再问一下，中国面积有多大呢？ зөв хариуллаа. Би дахиад асуулт асууя. Газар нутгийн хэмжээ хэр том бэ? Сандар аажуу 50-аар дахиад哦，太好了，我想起了，中国面积有90万平方公里。Оо, ашгүй дээ санагдлаа. Хятадын газар нутаг 900 мянган квадрат метр. 恭喜你，回答正确。你好棒呀，太聪明了。 Баяр хүргэе, зөв хариуллаа. Чи үнэхээр мундаг юм аа. Үнэхээр ухаантай. Одоо саний үдсэн харилцан яриатай холбоотой дасгал ажиллая. Асуултанд хариулаарай. 中国的人口有多少？中国的面积有多大？ Одоо хамтдаа хариултаа шалгая. 中国的人口有多少？一共有12亿9千多万人。中国的面积有多大呢？中国的面积有90万平方公里。Та бүхний зөв хийсэн гэж найдаж байна. Өнөөдөр хичээлээр бид Хятад орны хэн сайн мэдэх вэ гэсэн сэдвийн дагуу харилцан хариу үзлээ. Хичээлийн турш бидэндээ хамт байсан явдал баярлалаа үзэгчдээ. 再见。